Сайн байцгаана уу? Залгаарч зургийн дугуулгын багш Хөслөн байна. Өнөөдөр 12-аас 15 насны хүүхдүүдийн 5 дугаар хичээлийг эхэллээ. Өнөөдрийн хичээлээр чандманы эрдэнэийг Монгол зургийн арга техникээр хуулуулах болно. Ингэхдээ Монгол зургийн техникийн анхан шатны мэдлэг, биерний барилт, мөн биерний нарийн контур зураасыг сурах болно. Тэгээд бид хуулуулах зургаа ингээд урьдчилан постлсан байгаа. Та бүхэн энэ зургийг татаж аваад хийлгээд зурх юм бол илүү үүдтэй шүү. Хийлдэ. За бүгдээрээ зураг хэлцгээе. Тэгэлгээ татна. Тэгээд Монгол зургийн гол онцлог шинж болохоор ерөнхийдөө шимиг бүтээлтэй их тусгадаг. Монгол зургийн зохиомжийн хэлбэр дүрс сэдв агуулгын хувьд бусад улс үндэстнүүдээс эрс ялгаатай юм. Ерөнхийдөө маш хавтгай дүрслэлтэй. Орон зайг болохоор нэг хавтгай дээр дүрсэлдэг урлаг байгаа. Та бүхэн ер нь Монгол зургийн олон бүтээлүүдийг мэдэх бах. Хамгийн түгээмэл хүн болгоны мэддэг бүтээл бол Шаргабайн Монголын нэг өдөр бүтээл байгаа. Тэгээд өнгөний хувьд бол Монголын газар нутгийн байгальдах өнгөнүүд голлох бөгөөд голдуу дулаан тослог хурц өнгөнүүд голдог. Яагаад вэ гэхээр Монголын маань тал өөрөө их хурц өнгөтэй, шав шарнаар, ном ногоон тал. Энийгээ бидний аж ахуй маань ерөөсөө нүүдэлчин бидний урлагт маш их нөлөөлсөн байдаг. Ингээ бүгдээрээ угаасаа хуулах зураг маань ингээд бэлэн байгаа. Тэгээд яаж хуулах вэ гэхээр та бүхэн өмнөх хичээл дээр ер нь гадарлаж байгаа. Монгол зураг маань ингээд маш нягт бай. Дүрслэлийг шаарддаг учраас бүгдээрээ ингээд яг тоолж, дэлбэнүүдийн тоолж янбай зурх болно. Тэгээд Монгол зурагт маань маш их бэлгэдлийн дүрс, хээ, угалц, ер нь зураг болгон маань цаанаа сэдвийн маш өргөн агуулгатай байдаг. За ингээд ерөнхий дүрсүүд маань гарлаа. Энэ дотроос ерөөсөө бүгдээрээ зургаа яг барайл энийг бидний энэ хичээлээс гол сурах юм маань болохоор ерөөсөө дүрсээ хэрхэн буулгах гэхээсээ илүү биерний таталт. Тэгээд мөн биерний өнгөний уусалд ажиллах байгаа шүү гэхдээ дүрс маань тэгшинтэй байгааг мартаж болохгүй. Зуцаа ибогч аваад өгч. За ингээд ерөнхийдөө манай хар ирсүнх маань гарч дууссан байна. Тэгээд мөн энэ дээр ганц хоёр алдаатай байгаа зүйлсээ ингээд дор засаад тэгээд бүгдээрээ яг сүүлийнхаа зөв ирсүнхийг үлдээгээд үлдсэнгээд будахтай бэлдээд ажиллах байгаа шүү. За ингээд бүгдээрээ зураг бодож эхэлнэ. Бодож эхлэхдээ алиасаа бодож эхлэх байх гэж гайхаж байгаа. За юу дөрөнд гоошоо ингээд шатсан байгаа. Энэ бол ингээд Монгол зурагт түгээмэл ашиглагддаг 5 өнгө. Тэгээд дээрээс нь цагаан өнгө маань орж байгаа. Тэгээд яг энэ өнгөнүүдээс шахаад үлдснээ энүүгээр уусгаад явна гэсэн үг. Тэгээд аль өнгнөөс эхлэхээр гэхээр ерөнхийдөө цагаан өнгө ашиглаагүй үндсэн өнгөөр байгаа өнгөөс эхэлнэ. Өөрөөр хэлбэл энэ галын дүлийг зурх юм байна. Тэгээд дараа нь энийг зураад за тэгээд үлдснийг өөрөөр дараалалаар явна. Ерөнхийдөө эхлээд цагаан өнгийг төрүүлж хольж ашигладаг байгаа.